За сайн байцгаана уу? Та бүхэнд интернетээр мөнгө олох дараагийн ээлжид нэг аргалзаач гээ. Тэгэхээр өөрийнхөө хэрэгжиж байгаа интернетээ шеэрлээд интернетээр мөнгө олох боломжтой байдаг. За иймэрхүү төрлийн одоо сайтууд, програмууд зөндөө олон байдаг. За эндээс өөрийн нэг ашигладаг нэг программыг та бүхэн санал болгоё. За Basic.com онлайн буюу интернетээр шеэрлэх гэсэн. За тэгэхээр энэ та дараад миний линкээр дараад орчингууд download app sign up гэсэн хоёр сонголт гарч ирнэ. За тэгэхээр програма татаж авъя гэдэг download. За ингээд орсны дараа яах вэ? Та компьютер дээр юу нэ суулгаад интернетээ шеэрлээд явуул илүү тохиромжтой гэж үзэж байна. Тэгэхээр mail хаяг бичнэ энэ дээр. За ингээд mail хаяг болон password бичээд болцсон бол sign up гэж бүртгүүлээ. За энэ үед болохоор яг уу mail хаягийн дээрээ юм уу mail хаяга баталгаажуулах хэрэгтэй. Тэгэхээр та өөрийнхөө мэйл хаягаас баталгаажуулчих хэрэгтэй. За ингээд амжилттай баталгаажилсан бол refresh хийгээд. За ингээд амжилттай ерөөхдөө мэйл хаягаа баталгаажуулаад бүртгүүлээд орчин өөр хийгээд хам байхгүй. За тэгэхээр энэ дээр хэрхэн яаж ялхгүй тайлбарж өгье. За ингээд бүртгүүлээд орсон бол та өөрийн интернетээ шеэрлэх буюу бусад хуваалцаад интернетээр мөнгө олох боломжтой гэсэн дараах 3 алхмыг биелүүлэх хэрэгтэй. За нэгдүгээрт өөрийнхөө device буюу одоо компьютер гар утсан дээрээ ч юм уу програмыг татаж авах суулган дараа нь тэгээ бүртгүүлэх шаардлагатай. Бүртгүүлсэн нэр болон password-аар нэвтрээ орчин тэгээ шеэрлэн. Тэгээд яах вэ гэхээр ерөөхдөө шеэрлээд мөнгө олж эхлэнэ гэсэн. За тэгэхээр эхний удаа програм татах хэрэгтэй байна. Тэгэхээр Windows-ийн 32 бит, 64 бит. За Google Play буюу Android дээр суугна. Тэгээ Mac дээр суун, Linux дээр, iOS дээр одоогор байхгүй байх юм байна. Ийм боломжуудтай юм гэсэн. Тэгэхээр та ер нь бол миний хувьд санагдаж байна. Суурин компьютер дээр суулгаад интернетээр шеэрлээд мөнгө олох гэж үзвэл илүү тохиромжтой байх гэж үзэж байна. За энэ дээр download хийгээ 64 бит-ийг татаж суулгая. За start. За ингээд програм нь амжилттай татгаа дуустаа. За open гээд програм ерөөхдөө компьютертаа суулгах гэсэн үг. За install маань суугаад болсон бол run буюу ажлууд нь finish. За ингээд програм суусны дараа өөрийн саяны бүртгүүлсэн өөрийнхөө хаягаараа нэвтэрч орох шаардлагатай sign in. За энд болохоор нэг юм юу зааж байгаа алдаа зааж байгаа. Тэгэхээр энэ юу гэсэн юм бэ? Нэг IP-наас нэг л энэ програмыг нэг л удаа ашиглах боломжтой. Тэгэхээр IP ондоо гэж болно гэсэн үг. Ажил дээрээ нэг гэртээ нэг байж болно яг уу. Нэг IP-наас нэг л удаа ашиглана гэсэн үг. Энэ програм нэг л удаа ашиглана. За тэгэхээр би өөрөө ашиглаж байгаа IP-га төр зөр зогсоочин. За энэ үед за юу яасан бэ гэхээр давхар IP ажиллаж давхар ажиллаж байгаа програмын ерөөдөө хаачин. За хаасан үед ингээд ерөөдөө сайн болохгүй байсан юм аа ингээд promise running буюу одоо ингээд ажиллаж эхэлж байна гэсэн. За энэ дээр танд өгж байгаа зөвлөмж байна. За нэг юунаас програмыг болохоор нэг л IP-н дээр одоо ажиллаулна шүү гэсэн одоо зөвлөмж байна. Ажиллахгүй бол одоо саний гарсан алдааш ерөөдөө заагаад алдаадгүй болдгүй. За энд болохоор your balance буюу 1 доллар байна. За одоо энэ нь юу гэсэн бэ? Та миний referral link-ээр буюу одоо миний тавьсан link-ээр бүртгүүлсэн тохиолдолд 1 долллараас гэж одоо мөнгө 1 долларыг одоо өгж ийн гэсэн үгүй. Тэгээд цаашаага мөнгө олох нэмээд одоо бидрээтэй шеэрлээд мөнгө олно гэсэн. За энд болохоор ингээд traffic sharing буюу pound running буюу одоо ингээд за интернетээ ингээд шеэрлж байна. За мөн айдалын доор гэсэн зөвлөмж дээр VPN болон янз бүрийн зүйлийг ерөөхдөө битээ одоо ашиглаараа ер нь зөвшөөрөхгүй шүү гэж байна тийм. За энэ блог бусад холбогдох. За юу нүүд байна? Сугс оч сугуд байна. Discord, Facebook, Twitter, mail хаяг. За энд болохоор your balance буюу 1 долларын balance байгаа юм байна. Хамгийн багадаа 5 долларын balance хүрэх юм бол та энийгээ татаж авах боломжтой гэсэн. За энд болохоор apply буюу одоо доороо хүн хүрэх юм бол хэрхэн яаж ямар ямар боломжууд байгааг тайлбарч өгсөн байна. За 10% юу аав? 10% одоо бонус авах боломжтой. Гэтэл тухайн хүний хасагдахгүй гэдэг нь маш сайн хэрэг. За энэ хүн өрдөг өнүүд маань тухайн хүний
олж байгаа бол бас хасдггүй байгаа шүү их юм програмууд маань. За ийм л амархан програм, за settings руу орох юм бол Adobe-ийн програм компьютер автоматаар асах юм уу, тэр үед автоматаар одоо ажиллана гэсэн тохиргоо байна. За энд ингээд тохиргоо байгаа. За компьютер унтрах sleep-ийн үед бас run хийнэ гэдэг. Энэ хоёрын ерөөдөө идэвхтэй байж хэрэгтэй. За ингээд ерөөдөө power is running гэдэг энэ дэр ийм бичиг байв таны компьютер одоо интернетээ шеэрлж байна гэж ойлгож байна. За шеэрлээд энэ маань $5 хүрсэн үед татаж авах боломжтой гэсэн. За ингээд миний линкээр орох юм бол $1-оос эхлээд $4-ын интернетийг шеэрлээд юу анаа гэсэн мөнгө $5 хүм татаа авчна гэсэн. За татаж авахдаа биткойн болон PayPal-аар татаад авчдаг байгаа. За ингээд өөрийнх нь хаяг руу би орж үзүүлээ. За би өөрийнхөө хаяг руу ингээд орчлоо. За миний хаяг дээр болохоор энд $5 аллетийн хүрсэн учраас your balance гэсэн дээр болохоор 31 гигабайтыг ерхдөө ингээд шеэрлсэн байна гэсэн. За энэ бол нэг нэг удахгүй та энд ажил дээр чинь ажлын компьютерийг идэвхтэй ажиллуулах юм бол нэг 2-оос 3 хоногт $1 ерхдөө болчихжээ. За тэгэхээр request payout гэсэн төвшин дээр нь дараад, за request payout авсны дараа интернетээр нөгөө iprealreal.com гэсэн сайт руу яваад орчин. За энэ дээр dashboard бусад юмнууд байгаа даа. За тэгэхээр энэ дээр request payout. За гурван төрлийн сонголт байна гэсэн. Bitcoin, PayPal, Visa. За энэ нөгөө ямар улсаас хаашаа ямар улс руу шилжүүлчихээс хамаараа сонголтууд нондоо байгаа гэсэн. За би Cameroon гэдэг улс сонгонгууд PayPal нь байхгүй болчихжээ тийм ингээд байхгүй болчихно. За энэ дээрээс мэдээс Монгол руу шилжүүлчихээс Монголоо сонгоно, Mongolia. За Mongolia. За Монгол руу болохоор Bitcoin болон Visa, Visa-гийн хэрэгтэй виртуал гифт карт чи билгийн карт руу шилжүүлнэ гэсэн. За тэгэхээр биткойноор татаад авчих хэрэгтэй. За биткойн сонголтыг хийгээд, за your balance гэдэг. За ихэ би биткойноо ерхдөө хаягаа ингээд тохируулаагүй байна гэж сануулга өгч дээ. За тэгэхээр биткойны хаягийг эхлээд яг тохируулах шаардлагатай user settings руу ороод, за энэ дээр дараа тохируулчихэ. За энэ дээр биткойны адресийг хуулнаа. За энэ биткойны хаягн дээр болохоор та Монголын trade гэмээн coin hub complex DAX ч юм уу ямар нэгэн бирж те өөрийнх нь хүссэн биржийнхаа Binance ч юм уу хүссэн биржийнхаа биткойн адресыг ерөөхдөө хуулж шаардлагатай. За тэгээд энэ дээр нь яг хэрэг two factory одоо яг тохируулах шаардлагатай гэж байна. За энийг ерөөхдөө тохируулчихъя. За энэ дээр Google-ийн нэг програм байдаг. За энийг тохируулъя. За Google Authenticator гэдэг програмыг татаж аваад програма нэгээд өөр дээр scan гэдэг зүйл байгаа scan даа. Тэгээд бүртгүүлснийхэн дараа өөр тэр програм дээр гарч байгаа код энэ дээрээ гээд итгэжүүлчихнэ гэсэн. За ерөнхийдөө ингээд итгэжүүлчлээ. За ингээд ингээд болцсон. За одоо dashboard руугаа ороод юугаа яц request payout. За биткойн за юугаа хаяга paste. За тэгээд save. За юугаа биткойны хаягийг одоо баталгаажуулах хүсэлт мэйл хаягнд ирсэн гэж байна. За тэгээ мэйл хаягнаас хүсэлтээ баталгаажуулчих юм байтал. За ингээд мэйл хаягнд маань хүсэлт ирээд тэрийг update account гэсэн дугаараар баталгаажуулчих. За одоо dashboard руугаа ороод request payout биткойн. За энэ үед одоо ингээд юу яаж гэсэн. Хүсэлт маань биткойны дансаа одоо нэхгүй байна гэсэн үг. Тэгэхээр одоо яг хэрэг та шимтгэл нь 150 доллар юм гэх нэлээд бас өндөр байна гэсэн үг биткойн учраас. За би 4.7 доллар та тэнцэх биткойныг за ийм гана гэсэн за витро гэдэг төвчин дээр дарчих. За тэгэхээр ийм биткойны дансыг ийм юу шилжүүлж байна шүү. За конфермиг шилжүүлээ. За мөн айдал мэйл хаягнд мар хүсэлт ирсэн байгаа тэрийг баталгаажуулаарай гэж за баталгаажуулъя. За тэгэхээр ерөөсө бүх юм мэйл хаягаараа дамжиж явж байгаа учраас мэйл хаягийнхаа нууц зүг болон хамгаалтыг ер нь маш сайн байлгах хэрэгтэй шүү. За ингээд мэйл хаягн дээр баталгаажуулчлаа. За payout history. За pending буюу одоо энэ дээр илгээж байна гэж байна. 633 6.3 долларыг илгээгээд за 2022 3 сар 12-нд илгээж байна гэж байна. За ингээд ерөөхдөө ингээд татаад авчин найдвартай интернет шилдэг сайт байгаа шүү. За ингээд trade-ийн мэйл рүү татсан юу маань
4 доллартай тэнцэх биткойн маань болохоор нэг 8 цагийн дараа ерхдөө 10 цагийн дараа ерхдөө шилжээд ороод ирж байна. За тэгэхээр ингээд ороод ирсэн орлогыг одоо зараад өөрөө хитчэндээ татаж авъя. За арилжаа хэсгэр рүү ороод энэ дээрээс BTC MNT гэсэн хослолыг сонгоно. За нийт татсан юу маань миний цэний IP wallet-аас татсан юу маань болохоор нийт нь 12200 сатоши орж ирсэн юм байна. За тэгэхээр энийг энд бол авах зарах хүний захиалга байна. За авах хүн дээр бол хааш бол 113 сая 500 мянга байгаа юм байна. Энэ үн дээр хамгийн дээдлийн үн дээр тавьчихна. За тэгээ маркет одоо ямар хааштай тэрүүгээр зарна гэсэн үг. За тэгээ өөрт байгаа бүх BTC-гээ зарья гэд. За өөрт байгаа бүх BTC-гээ зарья гэд одоо баг ийм ханшаар зарья. За BTC зарах 13,918 төгрөг болох юм байна. За BTC зарах. За зарах хөлтэлтэй байвал зарчин хашиг үсгийг хүлээж болно эсвэл та. За тийм. За амжилттай гэд яла. За хитвч орлого. За зарлага руу орчин. Зарлага руу ороод эмнэтэ. За ингээд 13,800 төгрөг өөрийн данс руугаа татаж авъя. За боломжит үлдэгдэл. За энэ дээр зарлага гаргах 138 төгрөг гэж байна. За тийм. За баталгаажуулах код хийнэ. За two factor болон гар утасны кодыг хийнэ гэж байна. За арай жоохон шинжлэгдсэн юм шиг байна тэр үеийн мэн. 277 681. За two factor. Хан 26,947. За баталгаажуулах амжилттай. За трейдингээс орлогот бол ерөөдөө тэр доороо баг ороод ирдэг байгаа. Нэг дотоодын гүйлгээ учраас. За 13,750 төгрөгийг татлаа. Ингээд амжилттай. За тэгэхээр та бүхэн яах юм бэхээр интернетээр IP Royal гэдэг програмыг суулгаад юу чиг шаардлагагүй зүгээр суулгаад тэр байнгын ажиллаж яхад болно. Тэгээд ажиллаад ажиллаж хамгийн багтаа 5 долларыг хүргээ татах боломжтой юм байна. За магадгүй 10 доллар 20 доллар ч юм уу найдвартай татгаж байгаа учраас 20 доллар ч юм уу шимтгэл нь 1.5 доллар учраас нэлээд сайн ажиллаж байгаад нэг 10 доллар багтаа 10 доллар ч юм уу хүргээд татаарай гэж зөвлөмөр байна. За тэгээд интернетээр шеэрлж мөнгө олоорой бүгдээрээ дамжчихъя. Баярлалаа.